Ойрлоно. Кофе уух уу эсвэл үзэмний шүүс уух уу? Манайд кофе болон үзэмний шүүс л хоёр байна. Аа, үзэмний шүүс ууя гэж юу? За, одоох. За, найруулсан үзэмний шүүсээ энд тавьчих та. Тэгээд ам цангах юм бол уугаарай. За, эхлээд нүүрнийхээ арьсыг одоо тодорхойлъё. Таны нүүрний арьсыг харах юм бол бага зэрэг тийм хуурайшсан. Тэгээд юу яасан чийгшилт бага зэрэг дутагдсан харагдаж байна. Тийм учраас өнөөдрийн энэ одоо спа процедур маань нийтдээ ерөнхийдөө арьсны одоо чийгшлийг сайжруулах, өнгөлөг байдлыг нь одоо хадгалах тийм зорилготой байгаа. За. За, эхлээд хэд бол лосьоноо түрхье. Миний сонгож авсан лосьон маань Estee Lauder брендийн Ultimate Lift Age Correcting Lotion гэж байгаа. Тэгэхээр энэ лосьоны одоо гол давуу тал нь арьсны нөгөө pH буюу хүчлэг болон шүлтлэг байдлыг бол тэнцвэржүүлдэг байгаа. За, тэгээд одоо лосьоныг түрхэхдээ хамгийн гол анхаарах юм бол гараараа түрхэж огт болдоггүй. Сэрүүн юм шиг мэдрэмж төрж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ маань болохоор давхар нүүрийг их гоё, нүдийг их цоглог сэргэг болгодог байгаа. Тийм учраас тийм эрч хүчтэй тийм мэдрэмж төрж байгаа. За ингээд. За одоо бага зэрэг юм бэлтгэлгүй байх шүү. За эсэнцээ олчлоо. Эссенцээ задлаа. Энэ жоохон тийм нөгөө хөөстэй нэг хэсэг дээр жоохон хөөстэй байдаг юм байна. Тэр хөөсийн нурлал тэгээд за одоо харин нүүрний яг алган дээрээ бага зэргийн тусаагаад нүүрэндээ хурдан тавихгүй бол гарны арьсан дээр шингэж шүү дээ. Энэ чинь үнэтэй. Ерөөсөө аймар хайр гамтай зөвхөн нүүрэн дээр л түрхэнэ. Одоо нүүрэн дээр гэж чад түрхсэн. За тэгээд ингээд таны тухайн хэсгээс чинь түрхээд дараа нь хоёр газар руу түрхээд дараа нь харин чанаа хэсгээрээ гоё түрхэж өгнө. Тэгээд дараа нь уруулныхаа эргэн тойронд түрхээрэй. Уруулны эргэн тойронд бол байнгын одоо эссенц түрхэхгүй бол их уурайшрал хурдан явагддаг байгаа. За ингээ бага зэрэг ингээ цохиод өгнө. Зовшилттой хөдөлгөөнөөр арьсаа чангаруулна гэх юм уу даа. Хурууныхаа өндгөөр зөөлөн гэх чинь хурд хурдан ингээ тогшоод өгөхөөр нүүрний энэ жижиг судснууд ингэж идэвхжээд таны арьс илүү гоё өргөгдсөн цоглог харагддаг байгаа. За ингээ эссенцээ түрхсэн одоо харин хамгийн сүүлийн процесс болох тэжээлийнхаа тосыг түрхэж. Тэжээлийн тос. За. Тэжээлийн тосоо мөн гаран дээрээ тавиад за одоо би танд яаж тавьж байгааг үзүүлье. Ингээд ийм консистенцтэй болгоод чимээ нь сонсогдож байгаа зү тэ. Тэрийг шууд нүүрэндээ бас шууд түрхэж өгнө. За тэгээд нэмэлт тэжээл хэсэг нэмэлт тэжээлийн шаардлагатай байгаа хэсгүүд дээр болохоор жоохон дагаварлаж тавьж өгнө. Тэжээлийн тос ялангуяа энэ намар өвлийн одоо бараг өвөл болох гэж байна. Улирлын цаг дээр гэх юм уу даа. Маш их хэрэгтэй байдаг. Тийм учраас гэртээ байхдаа ч гэсэн тэжээлийн тосыг үргэлж нүүрэн дээрээ ингээд гоё маск болгоод тавьж явах хэрэгтэй. Эмэгтэйчүүд, эрчүүд ерөөсөө ялгаа байхгүй. Ялангуяа эрчүүд бол бүр илүү тавих хэрэгтэй. Яагаад гэвэл огт бүтээгдэхүүн хэрэглэдэггүй учраас нүүр нь амархан хөгшөрдөг байгаа. Эмэгтэйчүүд бол бүтээгдэхүүн хэрэглэдэг учраас янаанд ч нарнаас хамгаалдаг байгаа. За одоо хамгийн сүүлийн процесс болох уруулаа одоо өнгөлье. Уруулны балзам байгаа Neutrogena гэдэг. Тэгээд энийг уруулан дээрээ гоё түрхээд өгөх байгаа. Уруулны дээд болон доод хэсэгт яг ижилхэн хэтэрхий зузаан бас түрхэж болохгүй байгаа. Яагаад гэхээр зузаан түрхэх гээд бүтээгдэхүүн сайн шингэдэг гэсэн үг биш ээ..